Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Удахгүй та бид 2024 оны улсын засгийг хэлцэх гэж байна. 2021 онд шин сэргэлтийн бодлого хэрэгжиж эхлэх үед Монгол Улсын дотоодын нийт бүтээгдэхүүн 43.6 их найт төгрөг байлаа. Нэг үгээр хэлбэл Монгол Улс 40 литрийн багтаамж бүхий эдийн засгтай байсан гэсэн үг юм а. 2022 онд дотоодын нийт бүтээгдэхүүн 53.8 их найт, 2023 онд 62.4 их найт төгрөг болж тэлсэн байна. Ирэх 2024 оны улсын засгийг дотоодын нийт бүтээгдэхүүн 74 их найт төгрөгт хүрч нэг хүнд ногд дотоодын нийт бүтээгдэхүүн 60,000 ам.доллар давна гэж тооцоолж байна. Цар тахлын оргил үед хасах 4.6% байсан эдийн засаг 2021 онд 1.6%, 2022 онд 4.8%, 2023 онд 6.4% өссөн бол ирэх 2024 онд эдийн засаг 7% өсөлттэй байхаар төсөөлж байна. Хөгжлийн банкны чанаргүй зээлийн эргэн төлөлт 1.4 их найд давж, мацалаа бондын 500 ам сая доллар, гэргээ бондын 800 сая ам доллар, Чингис бондын 1.5 тэрбум ам долларын өр бүрэн төлөгдөж дуслаа. Улсын цэцүү энэ жил 1.8 ихний төлбөр давж, төлбөрийн тэнцэл анхудаа 538 сая долларын ашигтай гарч, валютын нөөц 4 тэрбум ам долларт хүрлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ, тоо худал ярдгүй гэдэг эдийн засагт гарч буй энэхүү томоохон өөрчлөлтүүд шулуухан хэлэхэд Монгол улсад ямар том хэмжээний далд эдийн засаг нуугдж байсны тод илэрхийлэл юм а. Эрдэнтийн 49% оюутлагын 2.3 тэрбум ам долларын өр тэглэлт, 5 толгойн нүүрсний хулгайг илчилж ил тод цахим арилжаанд шилжүүлсэн, хөгжлийн банкны чанаргүй зээлийн эргэн төлөлт зэрэг том түвшний системийн авилгалттай улсын их хурл, засгийн газар олон нийт хамтран тэмцсэний бодит үр дүн бол энэ юм а. Энэ нь том түвшний системийн авилгын бүтцэд задрал явагдаж бүтцийн үед далд эдийн засаг, нууц мөнгө, ил болон бүртгэлжиж эдийн засаг тэлж байгаагийн эхний тохио юм. Авилгалтай амжилттай тэмцсэн улс орнуудын хөгжлийн түвшч энэ үе шатыг давж эхэлтгийг та бид мэднэ. Торчоор дүгнэж хэлвэл та бид авилгалтай тэмцэх эхний үе шатаа давах төхөж байна. Одоо эдийн засгийн өсөлт бүр иргэн бүрийн амьдралын чанарт нөлөөлөхөд цаад болж буй хамгийн том хязгаарлагч хүчин зүйл бол дунд шатанд шимэгчлэн амьдарч буй авилгач төшмөт. Том авилгачдын төлөөний этгээдүүд эд эсүүд болж байна. Тэд улс төрчид ирдэг, явдаг, харин бид мөнх оршсоор байдаг гэдэгт итгэдэг. Тэр дундаа өнөөдөр нийт хүн амын 70% нь амьдарч буй нийслэл Улаанбаатар хотын 30 гаруй жил үжигэрсэн системийн авилгалыг цогц хэмжээнд цэгцлэх цаг болжээ. Хууль хяналтын байгууллагууд ч том шатны авилгын хэрэгүүдийг гишүүхийн шатанд шилжүүлж, дунд шатны авилгал руу ханцуу шамлан орох итгэл үнэмшил цаг хугацаатай болж байгаа гэдэгт итгэлтэй байна. Улсын хурлын эрхэм гишүүдээ, улсын их хурл, засгийн газар үндэсний хэмжээний асуудалд хэд төвлөрч, сүүлийн 30 орчим жил нийслэлийн асуудлыг зөнд нь орхисноос болж, нийслэл хот маань өнөөдөр авилгын бэлэг тэмдэг болсон цементэн ширэнгэн ой болон хувирлаа. Хот төлөвлөлтгүй олгосон газрын 8, тэндээс баяжиж хөрөнгөцсөн улс төрийн бүлэглэл, зөвшөөрлөө бариад байшин барих биш, барилгаа бариад зөвшөөрлөө гаргуулдаг авилгын соёлыг хизээ болтол бид мэдсэн ч мдээгүй юм шиг харсаар явах вэ. Улсын их хурл, засгийн газраар батлсан хууль, стандарт, дүрм яагаад 30 жил нийслэл Улаанбаатар хотод огт хэрэгцсэнгүй вэ? Байгалийн тусгай хамгаалалттай газар сүндэрлэн болсон тансаг хотхнуудыг бид хизээ болтол жуйлчны отог гэж итгэсээр амьдрах вэ? Нийтийн тээвэрт монтол тогтоосон 3 компани зэтгэрийн тойрогт хизээ хүртэл хотынхан оролцолдож ашигтай шовны 8-ны төлөө иргэдийнхээ эрх ашгийг зөрчих вэ? Нэгдсэн эмнэлгийнхаа нүрийг хааж барьсан эмнэлгийн захирлуудын хувийн эмнэлэг, сургуулийн талбай хүртэл хэсэгчилж зарсан үе үеийн дүүргийн удирдлагууд, төрийн байгууллагуудын газрыг тастаж аваад хувийн хороолол босгон ичигч нүргүүгээр өөртөө амьдарч буй үе үеийн хотын дарга нартаа хизээ хүртэл эвлэрэх вэ? Үерийн далан дээр бэрдэж босгосон хууль сахиулахын хуучин дарга нарын авилгалын хороололд олон нийтийн шаардлага хизээ хүрч үйлчлэх вэ? Юутэй ч нийслэл дангаараа хүчин мөхсөсөөр ирснийг өнгөрсөн 30 жилийн түүх хангалттай нотлоо. Улсын хурлын эрхэм гишүүдээ, улсын нийслэлийн маань асуудал улсын тулгунтсан асуудал болон хувирчээ. Том авилгын асуудлыг цэгцлэхэд нэгдмэл хүчээр ажиллаж чадсан шиг их хотын идэ бэрийг шахаж ирээдүгэн тодорхойлж өгөхөд
Улсын их хурал засгийн газар иргэдтэйгээ хамт байж хэсэг хугацаанд шууд оролцоогоо нийслэлд нэмэх зайлшгүй шаардлага та бидэнд урган гарч байна. Төрийн үйлчлэгээний 70 гаруй хувь, төрийн мэдээллийн 11.11 төвд ирж буй гомдлын 80 орчим хувь зөвхөн нийслэлтэй холбоотой байна. Нийслэлийн асуудал шийдэгдвэл улсын их хурал засгийн газрын ачаалал бараг 70-80% шууд хөнгөрөхөөр байна. Нийслэл 9 дүүргийнхаа тогтолцоогоор цаашид иргэдтэй хүрч үйлчлж чадах уу? Бид үүнд хамтдаа хариулт өгөх цаг болсон байна. Хороодын дарга хэсгийн ахлагчид аймагаас том хүн амтай хороодыг хэрхэн удирдлагаар хангаж төрийн үйлчлэгийг хүргэх вэ? Бид энэ асуудлыг ч бодиттой авч үзэж яралтай шийдвэрлэх шаардлагатай болжээ. Гэр хорооллын төлөлтийг дүүрэг даатгаад уулуулаар уул ухсыг харсаар л шавширсаар л байх уу? Аль эсвэл хотын асуудал надад хамаагүй гэж улс төрийн галаас хойшцууж аргацааж аргалсаар дахиад 30 жилийг өнгөрөөх үү? Нийслэлийн асуудлууд шийдэлгүй үргэлжлэвэл Монгол улсын үндсэн байдлын тусгагдсан хүний эрх, иргэдийн аюулгүй байдал, амьдралын чанарын үзүүлэлт бодитор хэрэгжих огт боломжгүй нь ойлгомжтой юм аа. Тийм ч учраас нийслэл Улаанбаатар хотын талаар засгийн газар тусгай тогтоол гаргаж 6 сарын хугацаанд засгийн газар бүрэн бүрэлдэхүүнээр нийслэлийн үжигсэн асуудлыг цогц байдлаар шийдвэрлэхэд нь онцгой анхаарч ажиллахаар улс төрийн шийдвэр гаргалаа. Улсын нийслэл цогц байдлаар хийх энэхүү авилгалын эсрэг ажиллагаа, энэхүү шинжлэх реформд засгийн газрыг дэмжиж ажиллахыг улсын их хурлын эрхэм гишүүд та бүхнээс ерөнхий сайдын хувьд хичээнгүйлэн хүсье. Хаврын чуулганаар та бид хамтдаа ачаалльтай ажиллаж, авилгалын эсрэг ирэх 100 орчинд шинжилэлт хийж, үндсэн хуулийн сонгуулийн тогтолцооны шинжилгээ хийж чадсан шигэ. Намрын чуулганаар өмнөхөөсөө илүү ачаалльтай ажиллаж, нийслэл Улаанбаатар хотын урт болон дунд богино хугацааны төлөвлөлт, хотын ерөнхий төлөвлөгөө, хот байгуулалтын бүтэц зохион байгуулалт, хотын соёлын дүрэм, хот хөдөөгийн хөгжлийн тэнцвэр, нутаг дэвсгэрийн нэгж, хот тосгоны эрх зүйн байдал, газрын харилцаа зэрэг асуудлуудыг цогц байдлаар шийдвэрлэхэд хууль тогтоох болон гүйцэтгэх засаглал нийслэл Улаанбаатар хотод бүрэн дэмжлэг үзүүлэхэд хичээнгүйлэн оролцохыг та бүхэнд бас уриалж байна. Энэхүү зорилтыг хангахан хэрэгжүүлэх үүргийг Улсын их хурлын гишүүн хуульд тогтоод иргэн сайд Нямбаатарт ерхий сайдын хувьд даалгах нь зүйтэй гэж үтсэн. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын үндсэн хуулийн 39-р зүйлийн 4-р хэсэг заасан бүрэн эрхийнхээ хүрээнд хуульд тогтоод иргэн сайдаар Батөмрийн инквирийг Нямбаатар сайдын орон томилохоор та бүхэнд танилцуулж байна. Монгол Улсын засгийн газраас төвшүүлсэн авилгалтай тэмцэх үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх эрх зүйн багц шинжилгээг үргэлжлүүлэхэд төрийн албанд 23 жил ажиллаж хууль зүйн дотоод хэргийн сайд байсан улсын их хурлын гишүүн улсын их хурлын хууль зүйн байнгын хороог удирдсан мэрэгжлийн болон улс төрийн туршлагыг харгалзан үзлээ. Мөн мэрэгжлийн байнгын хорооны даргаыг тухайн салбарын яамд ажилуулах сонгодог парламентын засаглалын мэрит зарчмыг үндэслэл болголоо. Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийн хүрээнд анхудаа хөгжлийн банкны асуудлыг хяналт шалгах төр хорооны даргаар ажиллаж 3 шатны нээлттэй сонсголыг амжилттай зохион байгуулж иргэдийн мэдэх эрхийг хангаж чадсан улс төрчин эр зориг тууштай байдлыг нь харгалзан үзлээ. Энэхүү туршлага нь нүүрсний хулгайн сонсголыг ч амжилттай зохион байгуулж уул уурхаан системийн авилгалыг илчлэх цаашид ийм алдаа гаргахгүй байхад бодит хувь нэмэр оруулж чадсан мөн итгэж байна. Монгол Улсын сайд нийслэл Улаанбаатар хотын авто замын төгжрлийг бууруулах үндэсний хорооны даргын албан тушаалд борхуугийн дэлгэр цайхныг томилуулахаар танилцуулж байна. Нийслэл хотын асуудал бол цогц асуудал. За тэр дундаа аж ахуйн ажил гэдэг нь ойлгомжтой. Хот хөдөөгийн хөгжлийн тэнцвэрийг хангах, нийслэл засгийн газрын зүгээс улс төрийн дэмжлэг үзүүлэх гүүр болох. Нийслэлийн төвлөрлийг ажлын байр, аж үйлдвэржилт, эдийн засгийн уялдуулан шийдвэрлэхэд улсын хурлд сонгогдсон ажилласан улс төрийн туршлага, хувийн хөвшөлт аж ахуй эрхэлж, автозам, төмөр замын их бүтээн байгуулалтыг удирдах байсан хувь хүнийх нь амьдралын туршлага, технократ хандлагыг харгалзан үзэж энэхүү албан тушаалд тохирно гэж үзлээ. Салбар дундын уялдааг хангаж төр хувийн хөвшлийн түншлэлээр нийслэл тулгамдсан асуудлыг шийдвэрлэж чадна гэдэгт итгэж байна. Шинээр томилогдсон сайд нарын намтрыг та бүхэн тараасан болно. Анхаарал хандуулсанд баярлалаа.